Улсын хуралдах Монгол Ардын намын бүлэг өнөөдөр хуралдаж хоёр асуудал хэлэлцсэн байна. Эхний асуудал нь өрх бүрт 1 сая төгрөгийн дэмжлэг үзүүлэх тухай Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн тогтоолын төслийг хэлэлцлээ. Зарчмын 3 асуудлыг тодруулж байж дахин ярилцах шаардлагатай гэсэн байр суурьтайгаар бүлгийн хурал өндрөлсөн байна. Одоо үзэгч та бүхэнд улсын хуралдах Монгол Ардын намын бүлгийн дарга тогтох сүрэнгийн тайлбарыг хүргэе. Дэмжсэн дэмжээгүй шийдвэр гаргаагүй. Энэ асуудлыг нухацтай авч үзэх хэрэгтэй байна. За, нэгдүгээрт нь санхүү эдийн засгийн тооцоолыг сайн хийх хэрэгтэй байна. Энэ асуудлаар засгийн газар санал авч ярилцах хэрэгтэй байна. Эдийн засгийн хувьд өнөөдөр болцоо нөхцөл байна уу гэдэг талаас нэгдүгээрт. За, хоёрдугаарт нь нөгөө офшортой холбоотой асуудлаар нь үнэхээр тэр мөнгө төгрөг нь офшорын мөнгө төгрөг нь орж ийнү үгүй юу? Тэрийг нь үзэж харах хэрэгтэй юм байна. Ялангуяа нөгөө аль хэвсэн цэнцэх газар прокурорын байгууллага эднэрээс асуудал тодруулахтаа нэлээд зөвлөд байна гэж үзсэн. За, гуравдугаарт нь эрх зүйн хүрээндээ бас асуудал авч үзэх хэрэгтэй байна. Улсын хурлын хууль болон нэгийн тухай хуулиар ийм тогтоолын төслийг бас хууль зүйд нийцэж ийнү үгүй юу гэдэг авч үзэх хэрэгтэй юм байна гэж. Ийм гурван асуудлыг судлаад санал боловсруулад дахиж одоо бүлгийн хурлаар яриад тэгээд цаашдаа байнгын хурлын хурлаар хилцээж явах хэрэгтэй юм байна гэж Монгол Ардын намын бүлэг үздсэн юм. Улсын хурлын